Сайн байцгаана уу? Та бүхний өдрийн мэндийг хүргэе. Soul Keto пэйжийн админ Зулаа байна. За ингээд блогийн болон пэйжийн маань уншигчдийн хүсэлтийн дагуу дараагийнхаа бичлэгийг эхлүүлж байна. Carb Manager application-ыг хэрхэн ашиглах тухай суврал номер 3 хэлж байна. За нэгдүгээрт ярих зүйл маань хүмүүсийн ирсэн хүсэлт юу байсан бэ гэхээр яг юу идээд байгаа юм бэ? Өөрийн чинь эзнийг идэя, өөртөө чи айдлахын идэя гэж хэлж байсан. А энэ нэг талаараа зөв юм шиг боловч нөгөө талаараа хүн болгоны биеийн харилцаа, биеийн хэмжээ харилцаа адилгүй байдаг учраас яг миний идэж байгааг идээд үр дүнтэй байна гэсэн үг бол биш. Гэхдээ та бүхэн би яг өнөөдрийн хувьд юу идсэн, яасан тухайгаа харуулъя. За миний макро тооцоолоор өдөрт 20 грамм нүүр суус, 94 грамм fat, 55 грамм уурга, 1149 килокалорийн илчлэг авна гэж заасан байгаа. За эхнийх нь болохоор би миний өглөөний цай. Би өмнө нь өнгөрсөн 7 хоногийн хүртэл өдрийн нэг л хоол идэж явсан. Өнгөрсөн 7 хоногоос эхлээд өдөрт 3 хоол. Өглөөний цайнаас гадна 2 хоол идэж яваа. За өглөө би хамгийн түрүүнд чаа үртэй ус уудаг. Нэг аяг усанд нэг тейбл спун буюу амны хаалбах чаа үрийг дэвтээгээд багтаа 20 минут дэвтээгээд уудаг. А үүнийхээ дараа кофего хэви крем болон за стива сахар орлуулагчтайгаа хамт уудаг байгаа. За өглөө бол энийгэ хэвчлэн 9 цаг үед уудаг. За өнөөдрийн хувьд миний өдрийн хоол 2:1 аяг бекон, аспрагус буюу хрээний нүд 5 ширхгийг. За селери 1 ширхэг, нэг одоо иш гэсэн үг. За крем чиз нэг амны хаалбаг. За тэгээд хаяа надад бүр нэг тийм час хийсэн халуун ногооны амт ч юм уу эднэр санагддаг. Тийм болохоор би spicy sauce хийж өгсөн. За өдөр нь cinnamon-тай ус уугаад, за тэгээд хоёр өндөг шарж идсэн байгаа. За тэгээд яг ингээ харах юм бол миний өнөөдрийн илчлэг, за өнөөдрийн нүүр суус, уурга, өөх тас маань ерөөхдөө яг авах ёстой хэмжээнийхээ талыг аваа явцсан байгаа. За хоёрдугаар хүмүүсийн тавьсан асуулт юу гэхээр байнга ингээ хоолоо бүртгэх нь айгүй төвөгтэй юм аа. Тийм болохоор ингээд энийг хэлбэрчлэх арга байдгүй гэж асуусан. За мэдээж энийг хэлбэрчлэх арга бол өөртөө хоолныхоо жорыг бүртгэж оруулах байгаа. За тэгэхээр би өдрийн 2 хоол буюу 1 хоолоо идсэн, оройн хоолоо яаж ингээд жороо оруулах юм бэ гэх. За баруун дээд болонд байгаа нэмэг тэмдэг дээрээ дараад, за хамгийн эхлээд би өөрийнхөө quick find руу ороод урдчлаад бэлтгэсэн 90 секундын талхныхаа жорыг би оруулсан байгаа. За энд болохоор бүгдээрээ ингээд задлаад view руу ороод харъя. За энд бол 90 секундын талх маань за бэлдэх хугацаагаа оруулж гүн. Энийг бол заавал оруулж өгөх шаардлага бол байхгүй. За 3 хаалбага амны хаалбага, аалбан буюу бүлсийн гуйрал, за 2:1 цайны хаалбага бекон паудер, 1 хаалбага тос эсвэл масал, 1 өндөг. За энийг би урдчлаад оруулсан байсан учраас шууд энэ нь болохоор би 2 серв буюу 2 талханд талхаа нэмчин. За энэ бол оройн хоолнд би болохоор урдчилж оруулж өгч байгаа. За өнөөдөртөө нэмчээ. За талхаа дангаар нь бол идэхгүй, би блог дээр оруулсан өндөгний саддартаа хавчруутаа талхны ерөөхд орой эдгээр төлөвлөд байгаа. За энэ тэгэхээр 2 ширхэг чансан өндөг, 1 амны хаалбаг гэх мэтчлэн бүх орцоо бичсэн байгаа. Энэ жоро нэгсэндээ өндөгний салаатны жорыг бүгдээрээ Carb Manager application дээр хэрхэн оруулах вэ гэдэг. За баруун дайд болонд байгаа нэмэх тэмдэг дээрээ дараад, за дахиад энд гарч ирсэн цонхон дээр new буюу бас нэг нэмэх тэмдэг байгаа. За үүн дээр дараад recipe оруулъя гэдэг. Нэгсэндээ хоолны жор оруулах гэж байна. За эхлээд энд дээдлийн цонхонд нэрээ өгнө. За энд өндөгний салаат гэдэг шууд бичээд өгчээ. За энэ бол 1 серинг. За бэлдэх хугацаа 1 серинг гэдэг нэг удаагийн хоолтой гэдгийг зааж өгч байгаа. За ингредиентс буюу энэ хэсэгт бид нар яг тухайн орцоудаа бичиж өгнө. За нэмэх тэмдэг дээрээ дараад, за мэдээж хамгийн түрүүнд 2 ширхэг чансан өндөг. За энд нь эг. За кук дэг буюу чансан өндөг. За 2 өндөг. 2 өндөгний маань тохиргоо байна. За энийг нэмчи. За дараад нь 1 амны хаалбаг хэрцэн ногоон сөнгөн.
За ногоон шингэн scallion scallion. За түүхий гэр нь буюу raw гэдэг. Нэг амны халбар, нэг tablespoon chopped. За нэг гэсэн тохиргоо маань байна. Add. За үүний дараа 2-оос 3 шиг салат навч, нэг амны халбар, майонез. За. Нэг айлгаад. Lettuce. За энэ 2-оос 3 шиг гэсэн биш. Энийг ерөөхдөө аягаар баримжаалаад үзэх юм бол нэг аяг орчим болно. За нэг аяг. За майонез буюу майо. За нэг амны халбах tablespoon. За үүний дараа 3 цусан улаан лойл. 3 цусан улаан лойл маань ойролцоогоор дунд зэргийн улаан лойлны тал байдаг. Тэгэхээр тал гэдэг маань 2:1. Тэгэхээр тохиргоон дээрээсээ 2:1. За, add. За, тэгээд амтлагаагаар давс болон перц. За, давс. За, teaspoon. 4:1 teaspoon. Перц. Pepper. За, нутаг. Бас, за, 4:1 ойролцоогоор. За, ингээд миний бүх жор маань орсон учраас баруун дээд болонд байгаа save давчийг дарна. За тэгээ энэ цонхоо түр хаачи. За тэгээд орой хоолндоо би 2:90 секундын талх дээрээ quick find руугаа орохоор өндөгний салаад. За энэ нэг serving орой хоолнд. За энэ орцоо харчин. За тэгээд энэ чагтлах буюу нэмэх давчийг дараад өгнө. За ингээд өнөөдрийнхөө зүйлсийг харах юм бол, за 15 грамын нүүр сус, 11 грам эслэг буюу fiber, за fat минийх 94 авахаас 92, за уурэг маань чүүчүүд илүү гарсан байна. За тэгээд нийт илчлэг маань 10 грам тутуутай. Заавал энэ бол дүүрэх албагүй. За уурэг дээр анхааруулж хэлэхэд хүн болгоны жин болон биеийн хэмжээс харилцан адилгүй байдаг. Уурэг гарч ирэхдээ яадаг вэ? Яаж тооцоно гардаг вэ гэхээр хүний өөхнөөс бусад жин буюу lean body mass дээр тулгуурлаж гардаг. Тэгэхээр хүмүүсийн ярьж байгаагаар миний бөөр өвдөд ээ, за өтгөн хатаад ээ гэж шалтгаанууд хэлдэг. Энэ юу вэ гэхээр уурэгийн хэмжээ ихснээс энэ шинж тэмдэг илэрдэг. За ихний үедээ бол өтгөн хатах байх, бүр ингээ явандаа олон удаа хитрээд байвал бөөр нь тачаалд өгөөд бөөр өвдөх шинж тэмдэг илэрдэг. Тийм болохоор уургийг авах ёстой жиндэл байх ёстой хэмжээнд нь л авч явна. За тэгээ өнөөдрийн видео ингээд өндөрлж гээ. Дараагийн видеогоор уулзъя. Баяртай.